Үйлчлийн банкнд хийсэн шалгалтын асуудлаар мэдээллийг маргааш эдийн засгийн болон хуульцсан байнгын хоронд мэдээлэх юм байна. Энэ мэдээлэлтэй холбоотой материал улсын хурлаар арчилсан намын бүлэгт хүргэгдэж байна. Улсын хурлын дэгээр чуулган байнгын хороогоор хилцэг асуудал 3 хоногийн өмнө гишүүдэд хүргэгдсэн байх ёстой. Мөн Монгол Ардын намын бүлэг болон шалгалт хийсэн ажлын хэсгийнхэн Хөгжлийн банктай холбоотой жижиг зөрчлүүдийн талаар мэдээлэл хийдэгч томоохон зээлтэй холбоотой мэдээллийг сөхтгөө гэж улсын хурлаар арчилсан намын бүлгээс шүүмжилжээ. За гэтэл тус банкнаас гарсан зээлийн 60% Монгол Ардын намын гишүүд тэдэнтэй холбоотой компаниуд авсан байдаг байна. Иймээс Хөгжлийн банкнд хийсэн шалгалтын дүнгийн талаар мэдээллийг 7 хоногоор хойшлуулах саналыг улсын хурлд гарчсан намын бүлгээс хөргүүлээд байна. Энэ холбоотой асуудал дээр шалгалтын хэсгийн ажлын хэсгийнхээ ерөөсөө ярьдгүй жижиг жижиг санхүүгийн зөрчлүүдийг ярьдаг. Ийм учраас энэтэй холбоотой нарийн мэдээллийг бид авах үүднээс 7 хоногоор хойшлуулах саналыг тавьж байгаа. Ер нь бол хуулийн хугацаанд мэдээлэл өгөх ёстой. Ерөнхий сайд энэ 7 хоногт мэдээлэл хийх ёстой. Гэтэл ерөнхий сайдын мэдээлэлтэй холбогдуулан 7 хоногийн өмнө мэдээлэлтэй холбоотой бичгөрмтийг сөрөг хүчинд өгөх ёстой. Гэтэл энэгээ өгөөгүй одоо хүртэл байж байна. Тэгэхээр цаашдаа Ардын намын бүлгийг болон засгийн газрыг хууль зөрчихгүй асуудалд хандахыг одоо уриалж байна. Одоогоор Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Мөнхбат нарыг 170 орчим тэрбум төгрөгийн хууль бус гүйлгээ хийсэн байж болзошгүй хэмээн шалгаж байна. Түүнийг 2016 оны 10 дугаар сарын 11-ний өдрөөс эхлэн сэжигтнэр тооцсон тасланд сэргийлэх арга хэмжээг авч Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхны шатны шүүгчийн захирамжаар хориод байгаа юм. Тус хэрэгт 4-6 хүнийг сэжиглэн шалгаж байна.